жилж байна. Хөвсгөл аймгийн Улаан Уул сумын сургуулийн барилга баригдаж эхлээд 10 гаруй жил болсон ч ашиглалтанд ороагүй байна. Одоо сурагчдад ангидаа гал төлдөг энгийн галлагаатай байранд хичээлж байгаа юм а. Шинэ байранд ашиглалтанд орохыг 11 жил хүлээсэн багш сурагчид хуучин байраа засварлаад суух хүсэлтэй байгаа юм байна. Таны харж байгаа энэ сургууль 40 жилийн өмнө баригдсан анги дотроо гал төлж халаадаг сургууль. Ийм сургуульд өнөөдөрч хүүхдүүд хичээллэж байна. Сурагчид өвлийн үүтэнд хичээл хийхэд гар нь бэрч юм бичиж чадахгүй болдгоо хэллээ. Зарим нь хот аймагт байдаг найзуудаа сургуулийнхаа тухай ярихаас ичдэг гэлээ. Жонхон хөдлөө. Нэг гар бадараад нэгсэн бичиж чаддгүй. Тэгэл хүүдэн хичээлэр чинь нэг тийм. Гур ингээл гар даарах марах ингээл нэг тийм юм явагддаг. Тэгэл нэг тийм хэсэг ингээл гар мараа ингээл яаж байгаа л тэгэл үрж байгаа л тэгэл гай болгод шүү. Манай сургууль гал төлж мүлээд байдаг гэхээр хотын хүүхдэд гээд хатдаг. Гал төлдөг сургууль байд юм өтергээд. Энх үслэн энэ жил 12 дугаар ангид суралцж байна. Түүнийг 1-р ангид ороход сургуулийнх нь хичээлийн байрыг шинээр барьж өгчээ. Одоо төгсөх ангид орсон шинэ сургуульд орж үзэлгүй оюутан болох гэж байна. Ер нь бол жил олгон төлөөсөн. Ер нь бол 1-2 жилдээ бол баригдаад орсон гэд. Дээдлэн хүмүүс бол ярьжлээсэн. Баянзүрхийн сургууль бол ерөөсөө ердөөл 1-2 жил баригдаал ер нь дууссан. Манай сургууль бол одоо харж байгаад л 10 жил болчлоо хараг. Энд бол баригдаж байгаа барилга маань гинт энэ үйл ашиглалтанд ороод бид тэнд бол орно гэж байхгүй. Тийм учраас ядаж одоо энэ хичээлж байгаа хичээлийн байраа тохлоод дулаан одоо ямар нэгэн байдлаар дулааллуулж авмаар байна. За өглөөний анги галхтаа ядаж 2 цагийн өмнө галддаг байвал анги арай дулаацсан байх бах. Мөн галгааг эрт хилдэг байвал 11 сарын 1 бол арай л хожимдсан хугацаа. Сургуулийн 46 ангийг галлаж халаахад 60 машин төлөө ордог. Харин үүнд 45-аас 60 сая төгрөг зарцуулдаг байна. Шинэ хичээлийн байр нь ашиглалтад орчихвол төлөөний мөнгөө хэмнэх боломжтой. Гэвч 90% гүйцэтгэлтэй гэж байгаа сургууль нь тог болон дулааны асуудлаа шийдэж байгаа учраас энэ жилдээ багтаж ашиглалтад орохгүй гэдгийг сургуулийн захирал хэлж байна. Хүүхдээ бид нэр дулаан байлгаж чадахгүй бол хүүхдийн эрхийн тухай яриад ч хэрэг байхгүй. Өөрөстэй бол нэг 90% гүйцэтгэлтэй гэж аам. А гэтэл одоо гэрэл цахилгаан сангийн зөөлүүд нь бол одоо яг арай л болоогүй. Ер нь бол ямар ч хэсэн энэ жилийн хувьд бол боломж хүн бол ингээ харагдаж байгаа. За энэ бол барилга хөгжлийн төвөгж байгуулах хяналт юм да. Барилга хот байгуулалтын яамны харьяа. Барилга хот байгуулалтын төв байна. Босон шийдлэгөөний яам захиалагч нь энэ байгууллага хоёр хяналт байх ёстой. Ийм үүрэгтэй хуулиар бүтээсэн үүрэгтэй. Шаардлагатай бол одоо хууль хяналтын байгууллагач гэсэн үг шалгуулах одоо шаардлагатай байх гэж бодож байгаа. Хүмүүдийн одоо эрхийг зөрчиж байгаа асуудал дээр бол бид талаасаа одоо хоёр талаас нь явъя гэдэг. Та бүхэн ч гэсэн энэ ихэлсэн сайднаар сонгосон гишүүдтэй бас хүсэлтэд тавиа гэдэг бас давхар хэлье. Эсэн Эрдэнэ хязгаарлагдмал хувьцаат компанид 320 хүүхдийн багтаамжтай сургуулийг барих 5 тэрбум төгрөгийн төсвийг бүрэн олгосон. Одоо гарах зардлыг компани хариуцах учраас сургуулийг ашиглалтад оруулах гээх магадлал өндөр гэдгийг албаныхан анхааруулж байлаа. Тиймээс маш сайн хяналт хэрэгтэй гэсэн юм. Энэ мэт олон хүний эрх ашгийг хохироосон чадамжгүй компаниудыг тендерт оролцохыг хориглох хэрэгтэйг албаныхан мэдэгдэж байна. Мөн авлигатай тэмцэх газар шалгуулж зохиох ёсны арга хэмжээг авах шаардлагатайг анхаарууллаа.